Би ингээд өчигдөр миний төрсөн өдөр болоод би mic авсан. А нэрээ би ойрд ийм mic тэй болоод ерөөсө бичлэг хийгээгүй. Тэгээд хоёрхан бичлэгтэй ерөөсө яваад байгаа. Тэгээд энэ удаад би гоё mic тэйгээ гоё бичлэг хийя гэж бодож байна. Тэгээд айгүй гоё санагдаж байна. Тэгээ бас нөгөө TikTok-оор бас нөгөө нэг тийм YouTube дээр бичлэг тавина гэсэн, бичлэгээ тавиач ээ гэдэг наа. Тэгэхээр би ингээд тэр хүний саналаар, санал хүсэлтээр би одоо ингээд бичлэг хийж байгаа шүү. За, харин би нөгөө нэг та нар ингээд, за, би ингээд заяа, та нар ингээд like аа дараад, дарах, like дарах болон, за, like дарах нь яг уу нөө sub аа дарвал, subscribe дарвал би илүү их урам аваад тэгээ гоё бичлэг, илүү гоё гоё бичлэг, олон олон бичлэг хийх байгаа. Тэгээд илүү олон олон бичлэг хийнэ. Тэгэхээр нөгөө нэг бас би одоохондоо ивээн тэтгэж байгаа, тийм ивээн тэтгэгчтэй тийм юм би бол тийм бичлэгүүд одоохондоо хийхгүй. Нөгөө чами шиг би ивээн тэтгэгчтэй тийм юм хий гэсэн боловч одоохондоо тийм боломжгүй байгаа болохоор би ер нь 100 болохоор л тэгж хийнэ гэж бодож байгаа. Тэгэхээр одоохондоо бол тийм нэг ивээн тэтгэгч буюу тийм юмнууд бол надаа байхгүй гэсэн үг. Юм авлаач ивээн тэтгэж тэтгэгч гэсэн үг биш. Тэгэхээр нөгөө одоохондоо би ивээн тэтгэгчтэй тийм бичлэгүүд хийхгүй, зүгээр л юм бичлэг хийнэ. Одоо би сургууль руугаа явж байна. Тэгэхээр өчигдөр миний төрсөн өдөр их гоё болсон. Тэгээд за, тэгээ баяртай.